Бэлдэг нэвтрүүлэг 10 нас хүрлээ. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт телевиз үзэгчид ээ, сайн байцгаана уу, энд хүрэлцэн ирсэн эрхэм зочдоо. Та бүхнийхээ энэ өдрийн түмэн амар амгалан мөн ирж буй шинэ оны баярын мэндийг та бүхэндээ уламжлан хүргье. Тэгэхээр хүн бүхний сэтгэл зүрхэнд хүсэл мөрөөдлийн оч байдаг. Тэр очийг асааж бадрааж хүсэл мөрөөдөлдөө хүрэх чин сэтгэлийг бүгд л дотроо тээж явдаг. Тэгвэл энэ амьдралын даваан нугачаанд хүсэл мөрөөдөлдөө хүрэх замдаа хүчин мөхөсдөж, ганцаардаж, хэн нэгний тусламж дэмжлэг хэрэг болох тийм л цаг үе хэн бүхэнд бас тохиолддог гэдгийг та бүхэн надаар хэлүүлэлтгүй мэдж байгаа байх аа. Яг ийм үед мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн манай хамт олон маань сэтгэлийн дэм халуун дулаан сэтгэлээ дэлгэж хүсэл мөрөөдөлдөө хүрэх замын тань гүүр болсоор 10 дахь жилтэйгээ учран золгоод байгаамаа. Тэгэхээр мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхаа хамт олонд 10 жилийн он баярын гал халуун мэндийг хамтдаа бас дахин хүргье гэж бодож байна. Хайр, итгэл, баяр хөөр энэ бүгд хүний амьдралын эргэн дурсагдах гэрэлт мөчүүд. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг 2006 онд анхны дугаараа бэлтгэснээс хойш бүтэн 10 жилийн турш нийтдээ 562 дугаарыг үзэгчдэд хүргээд байна. Нийгмийн сайн сайхны төлөө зорилтот төсөл энэ хугацаанд хүн бүхний сэтгэл зүрхэнд оч болон гялалзах хүсэл мөрөөдлийг жигүүрлүүлж нэвтрүүлгийн редакцид хаяглан ирсэн 10,000 гаруй захидалтай танилцсан 6,000 гаруй хүний мөрөөдлийг биелүүлж 35,563% хүмүүс төрийн болон төрийн бус байгууллагууд аж ахуйн нэгжүүдийг хүмүүнлэгийн ажилд хамруулан нэвтрүүлгээ бэлтгэсэн байна. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг залууст хандсан мөрөөдлөө биелүүлье хүрээ 2015 тэтгэлэгт хөтөлбөр нийслэлийн боловсролын газартай хамтран сургуулиас завсардсан хүүхэд рүү чиглэсэн хүүхэд бүр суралцах эрхтэй хөтөлбөр замын цагдаагийн газартай хамтран аюулгүй Монгол хүүхэд аян зэрэг томоохон төслүүдийг амжилттай хэрэгжүүллээ. Монгол орны өнцөг булан бүрд хүрч 40 гаруй айлыг өөрийн гэсэн хашаа байшин гэр газартай болгож эх орныхоо болон бүгд найрамдах Солонгос улс Энэтхэг улсын эмнэлгүүдэд нийтдээ 3000 гаруй хүнд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүллээ. Сурлага сайтай сурах хүсэл сонирхолтой авьяастай ч ар гэрийн хувьд төлбөрийн боломжгүй айл өрхүүдийн нийт 500 гаруй хүүхдэд 4 жилийн хугацаанд хүссэн мэргэжлээрээ 100% үнэ төлбөргүй суралцах боломжийг олгосон байна. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг өнгөрсөн 10 жилийн турш Монгол орны 16 аймаг барь горын суманд ажиллаж бүгд найрамдах Солонгос улс, Энэтхэг, Оросын холбооны улс, Их Британи, Умард Ирландын нэгдсэн улс, Америкийн нэгдсэн улсаас нэвтрүүлэг бэлтгэн үзэгчдэд хүргэсэн байна. Мөрөөдөл биелдэг хүмүүнлэгийн төслөөр Монголын телевизийн холбооны шагнал Алтан шонхор цом ард түмний дээд шагнал эрхэм байгууллага хамт олон өглөөний сонины 2015 оны шилдэг хүмүүнлэгийн үйлстэн замын цагдаагийн газрын хүүхдийн төлөө талархал, хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн хүүхдийн төлөө сайн үйлстэн медалуудаар тус тус шагнагдсан юм. Мөрөөдөл биелдэг зорилтот төсөл 10 нас хүрлээ. За, үнэхээр гайхалтай. Сайн дэлгэцэнд анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд ингээд харахад би бас мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлгийг үздэг. Гэхдээ ажлын цаг заваасаа болоод зарим дугаарыг үзэж чадаагүй. Сая видеогоос бол маш олон сайхан буянтай үйлийг энэ 10 жилийн туршид бас хийсэн юм байна гэдгийг бид бүгдээрээ ойлгож мэдж авлаа. Манай үзэгчид ч гэсэн бас телевизээр үзсэн байх аа гэж бодож байна. Үнэхээр бахархахгүй байхын аргагүй. Ингээд бид бүхэнд бас аядууга бэлэглэж 10 жилийн хой дээр минь баяр дээр минь баяр нэмэхээр нюанс хамтлагийн залуучууд маань хүрэлцэн ирсэн байна. Бүгдээрээ халуун дулаан алга ташилтаар хүлээн авцгаая. Нюанс. Сайн байцгаана уу? Энд хүрэлцэн ирсэн та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. За, ингээд мөрөөдөл биелдэг энэ сайхан нэвтрүүлгийн 10 жилийн ойд нюанс хамтлаг хүрэлцэн ирж аядуугаа өргөж байгаадаа баяртай байна. За, тэгээд энэ нэвтрүүлгийг бэлдэж олон сайхан хүмүүсийн сайн сайхны төлөө нэвтрүүлэг бэлддэг энэ залуучууд уран бүтээлчдэд бас талархал дэвшүүлье. За, тэгээд олон хүмүүсийн мөрөөдлийг биелүүлж он жил цаг хугацааны хурлад олон хүний хүсэл мөрөөдлийг биелүүлж ирсэн энэ хүмүүстээ талархал дэвшүүлж өшөө цаашдаа олон олон хүмүүсийг баярлуулж сэтгэлийнх нь. Хүсэл мөрөөдлийнх нь биеллийг бас биелүүлж байгаасай гэж энэ нэвтрүүлгийнхээ хамт олонд хүсэж байна. Тэгээд та бүхэндээ ирж буй 2017 онд ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгээ бидний уран бүтээлд нэгэн сайхан уран бүтээл гэдэг юм аа. Цоодлын Холонгийн шүлэг, Өнөрбаатарын аялгау, амьдралд мөнхийн шинэ жил гэсэн сайхан дууг хүргэж байна. Хүлээн авна уу? Баярлалаа. Нюанс хамтлагийнхандаа баярлалаа. Цаашдын уран бүтээлд нь өндөр амжилт хүсье. Тэгэхээр өнөөдөр энэ танхимд зочлон ирсэн эрхэм зочид бол мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгтээ хамтран ажилласан хамт олон албан байгууллага, за олон хүний хүсэл мөрөөдлийг бүтээлцсэн гайхамшигтай ийм хүмүүс. За мөн. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт маань хандан хүсэл мөрөөдлөө биелүүлсэн оролцогчд маань энэхүү танхимд хуран цугласан байгаамаа. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн хөтлөгч сэтгүүлч Мөнхтуяа та бүхэндээ өнөөдөр энд ирсэн зочдыг танилцуулах болно. Таныг урьж байна. За, энд хуран цугласан эрхэм хүндтэй зочддоо, за мөн телевиз үзэгчиддээ бүгдэнд нь Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн 10 жилийн шинэ оны мэндийг хүргье. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийг за ивээн тэтгэгч хүүгээр төсөөлөхийн аргагүй юм аа. Eco Construction, Бодит даатгал, Оюу толгой, Нюжуулчин Tours, Авто Ойл, Хам Банк, Далайн хөхмөр, Монгол Hyundai. 10 жил хамт байсан та бүхэндээ баярлалаа. Бидний хамтдаа хийж бүтээсэн бүхэн Монгол хүний төлөө. Шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Мөрөөдөл бүхэн тань биелэх болтугай. Яг энэ 10 жилийн ойд ер маань ирээ сууж байхад энэ олон хийсэн ажлаас маань хамгийн түрүүнд сэтгэл зүрхэнд чинь бууж байгаа ер нь ямар ажил вэ нэ? Бид 2010-аас 14 оны хооронд мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхэнтэй хамтран ажиллаж, ерөнхий ивээн тэтгэгчээр хамтарч ажилласан. Энэ хугацаанд олон зуун хүнийг бид мөрөөдөлд нь хүрэх аянд нь оролцсондоо бол манай хамт бол их баяртай байдаг. А эндээс одоо бодоход зүрхний цооролтой залууг эмчлүүлсэн, ажилгүй байсан өрх толгойлсон 5 хүүхэдтэй ээжийг ажилтай болгосон, орон гэргүй байсан 3 хүнийг гэр гэртэй оронтой болгосон гэх мэт ингээд санаанд илгэн сайхан сайхан дурсамжууд одоо санагдаж байна. Ингээд та бүхнийхээ цаашдын ажилд улам их амжилтыг хүсэн ерөөе. За, баярлалаа. Тэгэхээр танай хамт олон хүмүүнлэгийн ажилд оролцоод тэр үр дүн гарсан тэр үед одоо хоорондоо байд юм уу ер нь ямар сэтгэлээр юу ярьдаг болоо? Хэлэх байхаа мэдээж хүн болгон зорилготой, мөрөөдөлтэй байдаг. Тэгээд энэ мөрөөдөлдөө хүрэх гээд ялангуяа одоо танай нэвтрүүлэг маань энэ маш сайхан энергийг хүмүүст бий болгосноор цаашдаа хүмүүст маш их том хөшүүрэг болж ирээдүйдээ зорилготой хүмүүс тийм улам ажиллаж хөдөлмөрлөх тий идэвх чагмаалтай болдог юм болов уу. Ер нь бол олон тийм гоё одоо үгээр хэлэхэд бас хэцүү тийм гоё мэдрэмж өгдөг. Ер нь бол хүнд авахаасаа илүү өгөх нь хамгийн сайхан мэдрэмж төрүүлдэг гэдэг шүү дээ. Таны хувьд энэ тал дээр юу хэлэх вэ? За, энэ мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгтэй манай байгууллага бас хамтраад маш олон жил болж байгаа. Тэгээд саяхан л юм шиг анх хамтръя, саяхан л юм шиг бас мөрөөдлийг биелүүлье гээд ярьж байсан санагдчихсан боловч одоо бүр 10 жил болсон байна. 10 насыг үтсэн байна. Маш их богино хугацаанд маш их энэ нэг бас 10 жилийн дотор маш их олон зүйлийг бас хийж бүтээж байгаад маш их баяртай байна. Манай компанийн зүгээс мэдээж хэрэг бас <coughs> манайх үндсэн аялал жуулчлалаар явж байгаа. Тэгээд олон хүмүүс аялалд яваад олон мөрөөдөлтэй болж ирдэг. Тэр утгаараа бид нар маш олон хүмүүсийн одоо гадаад руу эмчилгээнд явахад онгоцны зардал, мөн орон гэргүй хүмүүст мөн гэр өгч ирсэн. Тэгээд энэ бүгдийн бас жигүүр нь болж энэ бүгдийн мөрөөдлийг биелүүлэхэд нь бас жоохон ч гэсэн туслалцаа үзүүлсэндээ манай компанийн зүгээс маш их баяртай байна. Тэгээ мөн цаашдаа ч гэсэн хамтрахад бас бэлэн байгаа. Мөн олон хүмүүсийн мөрөөдлийг биелүүлмээр байна гэж бас бодож явд юм аа. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг 10 нас хүрлээ. За, би хоёрдугаар ширээнд сууж байгаа энэ гурван хүүхдийг бол бас мэдэх юм байна. Би тэр дугаарыг бас үзчихсэн. Бүдэг бадаг бас санаад байна. Тэгээ эмээтэйгээ манай гурван маань оролцож байсан шүү дээ, тийм ээ. За, та нарт бас 10 жилийн баярын мэндийг хүргэе. Бас энэ мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхаа хамт олонд юу гэж хэлмээр байна? Эмээ нь өнөөдөр бас энд яагаад ирээгүй вэ? Бас тэр талаар та бүхэн маань манай үзэгчдэд сэтгэгдлээ бас хуваалцнаа миний дүү нар. Бид нарт тусалж дэмжсэн мөрөөдөл биелдгийнхээ хамт олонд бас баярлалаа гэж хэлмээр байна. За, эднэрийнхээ ачаар бидний амьдрал одоо үнэхээр их тус нэмэр болоод бидний одоо сэтгэл санааг ч гэсэн үнэхээр их дэмжиж өгсөн. За, өнөөдрийн хувьд гэх юм бол одоо эмээгийн маань бие муу тэгээ гэртээ байгаа учраас ирж амжаагүй. Та нарын хувьд одоо сургуулаа төгссөн оюутан болсон гэсэн мэдээлэл бас байсан тий. Хаана хаана сурч байна, юу хийж байна танилцуулах уу? За, миний хувьд гэх юм бол энэ жил анагаах шинжлэх ухааны үндэсний сургуульд элсэн орсон байгаа. Нэгдүгээр курст суралцж байгаа. За, баяр хүргэе. Баярлалаа. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг 10 нас хүрлээ. Eco Construction, Бодит даатгал, Оюу толгой, Нюжуулчин Tours, Авто Ойл, Хам Банк, Далайн хөхмөр, Монгол Hyundai. 10 жил хамт байсан та бүхэндээ баярлалаа. Бидний хамтдаа хийж бүтээсэн бүхэн. Монгол хүний төлөө шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Мөрөөдөл бүхэн тань биелэх болтугай. За, ингээд бид аюулгүй Монгол хүүхэд аяныг 2 жилийн туршид хэрэгжүүлсэн. Улаанбаатар хотод маань одоо хүүхдүүд замын хөдөлгөөнд оролцоход маш эрсдэлтэй бүс байдаг. Ингээд энэ хүүхдүүдийг авто замын хөдөлгөөнд аюулгүй оролцох тэр боломж бололцоог нь хангахаар энэ бид хамт олноороо хамтран ажилласан байгаа. Энэ аянд оролцоод одоо олон хүүхдийн аюулгүй байдалд бас анхаарад явж явах үед танай компани ер нь ямар сэтгэгдэлтэй оролцож ирсэн бэ? Хамт олон чинь ер нь юу ярилцаж яваа гэж эргэж асуумар санагдаж байна. За, юуны өмнө энд хүрэлцэн ирсэн хүмүүстээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Мөн танай хамт нэвтрүүлгийн хамт олноос 10 жилийн баярын мэнд хүргэе. Тэгээ бид нар одоо мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгтэй хамтраад бол хоёр удаагийн ажил дээр хамтарч ажилласан. Тэгээ энэ маань онцлог нь юу юм бэ гэхээр эхний ажил маань бол даатгагчдын баярын өдрөөр зохион байгуулагдсан. Бид нар энэ баяр ёслолыг бол зөвхөн компанидаа <clears throat> дотооддоо хийгээд өнгөрөхөөс илүү бас хүмүүст туслая тий. Бусдыг дэмжиж туслая. Хэнд нь хаана юу хэрэгтэй байна гэдгийг бас эрэл сурал болж иж бас өрх толгоос эмхтээд тусалж ирсэн. А дараагийн ажил маань бол аюулгүй Монгол хүүхэд гэдэг энэ төсөл байсан. Энэ төсөл дээр бол бид нар бас хамтарч ажиллая гээд Улаанбаатар хотын 60 сургууль дээр одоо тий орчин тойрон аюултай байгаа тийм сургуулиудыг сонгож байгаад эндээс замын цагдаагийнхнаас мэдээлэл авсны дагуу 58 дугаар сургуулийг сонгож авсан. 58 дугаар сургуулийн бага сургууль. Тэгээ тэрний одоо орчин тойрны бүсийг бол зам гарах бүсийг бол аюулгүй болгож хийж тохижуулсан байгаа. За, баярлалаа. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд нийт 60 гаруй сургууль ийм эрсдэлтэй бүсэд орсон байдаг юм аа. Бид зөвхөн хоёр одоо сургуулийн замыг одоо эрсдэлгүй болгосон шүү дээ. Тэгэхээр энэ хот хурандаа энэ хоёр сургууль дээр бидний хийсэн ажлаас хойш ер нь ямар үр дүн гарсан бэ? Ач холбогдол та судалгаа хийсэн баг. За, бидний хамтран хийсэн энэ тохижуулсан сургуулиудын орчинд бол 9 дугаар сургууль, 58 дугаар сургууль ерөөсөө зам дээр осолд хүүхэд холбогдох нь эрс багассан байж байгаа. Тийм, өмнө нь бол өртөөд байдгаас бол ганцхан хүүхэд ч биш. Ер нь тэр орчинд хөдөлгөөнд оролцож байгаа иргэд одоо оршин суугчид болоод тэр замаар одоо явганаар болоод бусад байдлаар хөдөлгөөнд оролцож байгаа иргэд бол эрсдэлээс хол байж чадж байгаа. Тэгэхээр бол энэ стандартын дагуу тохижуулах гэдэг маань ард иргэдийг аюулгүй одоо хөдөлгөөнд оролцуулах гол одоо хөшүүрэг болж байгаа нь харагдаж байгаа. За, баярлалаа. Тэгэхээр замын цагдаагийн газраас одоо бидний хийсэн ажил маань хүүхдүүдийн аюулгүй байдалд мэдээж сайнаар нөлөөлсөн гэсэн судалгаа гаргасан байгаа юм. Тэгэхээр Автойл компани хуульч Баасандорж энэ мэдээг сонсоход ер нь өөрт нь ямар сонсогдож байна? За, юуны өмнө та бүхэнд 10 жилийн баярын мэндийг хүргэе. За, энэ мэдээг сонсоод бол бидний яг хамгийн гол зорж исэн зорилго бол энэ аюулгүй хүүхдийн төлөө аюулгүй энэ Монгол хөдөлгөөнийг өрнүүлэх явдал байсан. За, тэгээд одоо ингээд яг сая аюулгүй болцсон, одоо ингээд 80% нь ингээд эрсдэл нь багассан, буурсан гэдгийг сонсоод маш таатай байна. Яг хамгийн гол ингээд бид нар зорж ирсэндээ хүрсэн учраас маш их баяртай байна. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг 10 нас хүрлээ. Эрхэм үзэгчид ээ, Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн хамт олон маань 10 жилийнхээ ойгоор Мөрөөдөл биелдэг гэдэг нэртэй цоо шинэхэн дуутай болсон байна. Энэ хамгийн анхны сонсогч нь телевиз үзэгч мөн энд хүрэлцэн ирсэн эрхэм зочид та бид бүгдээрээ байна. Ингээд телевиз үзэж байгаа үзэгч та бүхэнд мөрөөдлийнхөө эзэн нь байж хүссэн зорьсондоо хүрээрэй гэж телевизийн нэвтрүүлгийн хамт олон маань хүсэн ерөөснийг бас дуулгахад таатай байна. Тайзнаа дуучин Хишигжаргалыг урьж байна. Сайн байцгаана уу, бүгдээрэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд мөрөөдөл биелдэг юм энэ нэвтрүүлгийн хамгийн хайртай үзэгчдийн нэг нь бас би. Тэгээд энэ нэвтрүүлэг маань 10 жилийн ойгоо тэмдэглэж байгаад маш их баяртай байгаа. Тэгээд хамгийн бас миний сэтгэл хөдлөсөн зүйл гэхээр өчигдөрхөн мөрөөдөл биелдэг нэвтрүүлгээс надтай холбогдоод манайх шинэ дуутай одоо хамгийн анхны сүлд дуугаа хийх гэж байна. Тэгээд манай дууг дуулж өгөөч ээ гэсэн санал тавьсан. Хамгийн эхний үзэгчид нь та бүхэн. Тэгээд та бүгдийн минь мөрөөдөл биелээсэй, бүх хүмүүсийн мөрөөдөл биелээсэй гэж хүсэж байна. Мөрөөдлөөр дүүргээд хамтдаа бүхнийг бүтээнэ гэж итгээрэй. Хүний хорвоо дэндүү уужим дэлгээр харгуй замаар урагш алхаад хүсэл мөрөөдөл биелэх ерөөлтэй. Хүний хорвоо дэндүү уужим дэлгээр харгуй замаар урагш алхаад хүсэл мөрөөдөл биелэх ерөөлтэй. Сайхан бүхнийг далан санаа сэтгэлээ өдрөг байлгаарай. Халуун зүрхээ мөрөөдлөөр дүүргээд хамтдаа бүхнийг бүтээнэ гэж итгээрэй. Хүмүүс минь мөрөөд хүслээ гигэнээр төсөөл хүрэх алсын харгуй мөрөөдөл бүхэн бэлдээ. Хүний хорвоо дэндүү уужим дэлгээр харгуй замаар урагш алхаад хүсэл мөрөөдөл биелэх ерөөлтэй. Хүмүүс минь мөрөөд хүслээ гэгэнээр төсөөл хүрэх алсын харгуйд мөрөөдөл бүхэн бэлдээ. Ха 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 хүрэх алсын харгуйд мөрөөдөл бүхэн бэлдээ. Хүмүүс минь мөрөөд, хүмүүс минь мөрөөд, хүмүүс минь мөрөөд хүсэл бүхэн мөрөөдөл бүхэн бэлдээ. За баярлалаа. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг 10 нас хүрлээ. За ингээд Далайн хөх морь компани захирал Бүгд Найрамдах Солонгос улсын Пангвон их сургуулийн эмнэлгийн төлөөлөгчийн газрын төлөөлөгч мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн 5 жил бас хөтөлсөн Алтанзултайгаа та бүхнийг уулзуулж байгаадаа таатай байна. Ингээд сэтгэгдлийг сонсъё. Мөн одоо хөтөлж байхад хамгийн сэтгэл дурсамжтай үлдсэн тэр үеийнхээ сэтгэгдлээс бас бид бүхэнд мөн үзэгчид маань хуваалцахгүй юу? Өнөөдөр мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн 10 насны ойгоор одоо цэнхэр дэлгэцээр өөрийнхөө хөтөлж байсан нэвтрүүлгүүдийг хараад за тэгээ бас энэ тухайн үед хамт оролцож байсан нийт оролцогч мөрөөдлөө биелүүлж байсан мөрөөдлийнхөн эздүүдтэй мөрөөдлийг нь биелүүлэхэд хамтарч ажиллаж байсан дэмжигч нартайгаа өнөөдөр ийм тайзанд уулзж байгаадаа маш их баяртай байна. Ингээд дандаа таньдаг царайнуудтай тааралдаад инээмсэглэл нүүрнээс минь ердөөсөө арилахгүй юм шүү. Энэ нэвтрүүлгийг мэдээж хөтлөх явцад маань бол үргэлж нэвтрүүлэг одоо төгсгöd дандаа баяртай хөөртэй аз жаргалтай байсан. За тэгээ манай ширээн дээр бас манай надтай хамт одоо мөрөөдлөө биелүүлсэн эрүүл саруул болсон хүмүүс маань сууж байна. Үнэхээр одоо 5 жилийн хугацаанд маш олон хүмүүсийн хүсэл мөрөөдлийг бас биелүүлж өгсөн байлгүй те, тийм ээ. Тэр бүгд нэвтрүүлгийн төгсгөлд саяны таны хэлснээр бас дандаа аз жаргалтайгаар төгсдөг энэ сайхан гэгээлэг нэвтрүүлэг бол мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг юм шүү. Ийнхүү 10 жилийн ойгоо тэмдэглэж байна. Дахин дахин баяр хүргье. За баярлалаа. Тэгэхээр Алтанзул хөтлөгчийн маань хажууд сууж байгаа энэ хүн бол одоо Борнуураас ирсэн Нэргүү байгаа тий. А Нэргүү маань одоо мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн шугамаар бас Солонгос улсад эмчилгээ хийлгээд эрүүлжсэн ийм хүн байгаа. Өнөөдөр бие нь сайн уу, сонин сайхан юутай байна вэ? За сайн байцгаана уу. Ингээд энд цугласан нийт ноёд хадагтай та бүхэндээ энэ халуун мэндийг хүргэе. А ингээд би Борнуураас энэ нэвтрүүлэгтээ мөрөөдөл эдэг нэвтрүүлэгтээ уригдаж ирсэндээ маш их баяртай байна. Тэгээ 10 жилийнхэн ой болж байгаад нь та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсье. За би 2013 онд Солонгосын Бонгины их сургуулийн эмнэлэгт очиж эмчлүүлсэн. Эмчилгээ маш сайн болсон. Одоо биеийн байдал маш сайн 100% гэсэнтэй одоо хүртэл итгэж авчихгүй л байна. За баярлалаа. Тэгэхээр Нэргүү маань өнөөдөр ингээд эрүүл саруул сайхан болоод баярын ширээнд маань хүрэлцэн ирээд сууж байна. Баяртай байна. За, үзэгчид маань таньж байгаа байх аа. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгээр бас Солонгост явж эмчилгээ хийлгэсэн Хонгороо маань тий. Хонгороо, өнөөдөр гар нь ямархуу байна вэ? Сайн уу? Сайн. За, гарыг харъя анин. Өө за, ингээд Солонгос явж эмчилгээ хийлгэсэн гар нь гоё байгаа маань тий. Баяр хүргэе. <laughs> Тийшээ харах. Хонгороо, өнөөдөр чи энд бас мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн ах эгч нартаа бас үзэгчдэд сэтгэлийн үгээ хэлэхээр бэлдэж ирсэн байх аа. Юу хэлмээр байна? Миний гарыг эмчилсэн эмч ах эгчдэрээ баярлалаа. За, баярлалаа. Хонгороодоо сайн сайхныг хүсье. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг 10 нас хүрлээ. За, өнөөдрийн мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн 10 жилийн ой дээр бас нэгэн хүндтэй зочин хүрэлцэн ирсэн байгаа. Миний мэргэжил нэгт анд Жамин Сүрэнтэйгээ бас уулзж байгаадаа сайхан байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэ жилийн баярын мэнд хүргэе. Энэ хамт олонтой ямар учирлаар бас учран золгосон тухайгаа яриач. Би одоо 2010 оны үед айхтар хүн дээр өвдөж, бөөрийн дутагдал өвчнөр өвдөөд, тэгээд тэр өвчнөөр нэлээ олон жил аппаратанд, бөөр орлох аппаратанд нэгдүгээр эмнэлэгт орсон, 3 жил гаруй орсон байх. Тэгээ одоо энэ гайхамшигтай хамт олон одоо бас ард түмнийхэн сэтгэлийн их халуун дэмжлэгээр би гэж явж эмчилгээнд орсон Вонгоны эмнэлэгт. Тэгээд одоо эрүүл болоод одоо ингээд сайхан нөгөө нэг юу гэдэг билээ, амьд явбал алтай хаягнаас ус ууна гэхчээр ховдоо хүн хур борооноороо гэхчээр ингээд сайхан явж байна. Тэгээ ингээд мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхээ 10 жилийн ойд ингээд ирээд одоо сууж байгаа маань бол одоо энэ бүх халуун сэтгэлтэй хамт олонны маань хүч юм шүү. За, мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг өнгөрсөн 10 жилийн хугацаанд хүрээ, сэрүүлэг, Монгол бизнес, за их засаг гээд олон сургуультай хамтран ажиллаж 50 гаруй залуусыг 100% үнэ төлбөргүйгээр суралцах тэр боломжийг нь олгосон байт юм аа. Энд оюутан залуусын төлөөлөл хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр хүрээ дээд сургууль гэхэд өнөөдөр мөрөөдөл биелдэг нэвтрүүлгээр дамжин 8 оюутан суралцаж байгаа. Тэдний нэг Энхчимэг байна. Энхчимэг ээ, өнөөдөр одоо сурлагын өндөр үү? Танай оюутнууд хэр сурч байна вэ? Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг маань маш олон оюутан залуусын хүсэл мөрөөдлийг биелүүлж ирсэн. Түүний нэгэн хэсэг бол манай хүрээ дээд сургуульд 8 оюутан маань суралцаж байгаа. Манай мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт маш олон захидал ирдэг. Бид захидлаараа дамжуулан олон хүний хүсэл мөрөөдлийг биелүүлэх тэр гүүр нь олгийг үзэгч та бүхэн мэднэ. Тэгэхээр нэг найзынхаа өмнөөс захидал бичсэн. Тэгээд тэр захидлын шугамаар найз нь өнөөдөр оюутан болсон ийм хоёр найз ирээд байгаа юм байна шүү дээ. Сайн байна уу? Намайг Отгонбаярын Батмөнх гэдэг. Би шинжлэх ухааны технологийн их сургуульд сурдаг. Тэгээд анх би мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт захидал бичиж байхдаа найздаа бага ч гэсэн урам зориг өгөж тийм хүч чадал өгөхийг хүссэн. Тэгээд би мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт их баярлж явдаг. За, найзынх нь хувьд найз нь захидал бичээд тэр мөрөөдөл биелдэг нэвтрүүлгээр дамжаад өнөөдөр оюутан болчихсон байна. Хаана ямар сургуульд ямар мэргэжлээр сурч байна? Өнөөдөр ер нь энэ 10 жилийн ой дээр маань юу хэлмээр санагдаж байна? Би одоо хүрээ мэдээлэл технологийн сургуульд зам гүүрийн инженерээр сурдаг. Тэгээ одоо 3 дугаар курс, дараа ирэх жил төгснө. Тэгээд манай найз анх мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт захидал бичээд тэрний үүднээс миний мөрөөдлийг биелүүлж өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг маань Монголын телевизийн урлагийн шилдэг бүтээлд олгодог Алтан шонхор наадмын алтан шонхрын эзэн, мөн Монголын анхны хүмүүнлэгийн нэвтрүүлэг мөрөөдөл биелдэг бол үзэгчдийн хамгийн үзэх дуртай бас хандах дуртай нэвтрүүлгүүдийн нэг юм аа. Нэвтрүүлгийн редакцид гэж хаягдсан олон мянган захидлыг хүлээн авч нэвтрүүлгийн хамт олон үзэгч таны илгээсэн тэр захидал бүрийг чинь хүлээн авч уншиж танилцсан боломж бололцоо бүрийг судлаж таны хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр хичээж бас биелүүлсээр ирсэн юм шүү гэдгийг энд бас давхар дуулгахад таатай байна. Яг одоо бид бүхэнд бас нэгэн сюрприз ирсэн байна. Энэхүү сюрпризийг үзэгч та бүхэн хамтдаа сонирхоно гэж урьж байна. Хүний хүсэл мөрөөдөл биелүүлнэ гэдэг бол үнэхээр буянтай үйлс. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн хамт олон бүхэл бүтэн 10 жилийн турш хичнээн олон хүний хүсэл мөрөөдлийг биелүүлсэнд нь одоо үнэхээр талархаад бахархаад баршгүй. Тэгээд энэ сайхан хамт олонд 10 жилийнхэн ойн баярын мэнд хүргэе өшөө олон хүмүүсийн хүсэл мөрөөдлийг биелүүлээрэй гэж хүсье. Хей, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Мөрөөдөл биелдэг юм хэмээх энэхүү нэвтрүүлгийг Мотивын хамтлагийн дуучин Эрдэнэбаяр миний хувьд маш их үзэх дуртай. А яагаад үзэх дуртай гэхээр мэдээж хүн хүнээ гэсэн сэтгэлтэй байхад хүний амийг ч аварч болдог. За мөн байшин барилгыг сөндөрлүүлж болдог ийм гайхалтай хүнд хайрыг мэдрүүлдэг ийм гайхалтай нэвтрүүлэг учраас мөрөөдөл биелдэг юм гэдэг нэвтрүүлэгтэй үргэлж хамт байгаарай. Залуучуудаа. 10 жилийн турш үзэгч олон түмнийг инээлгэж, уйлуулж, ухааруулж чаддаг нэвтрүүлэг бол яахын аргагүй мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлэг юм байгаа юм. Тэгээд та бүхэндээ 10 жилийн ойн гал халуун баярын мэндийг хүргэе. Мөрөөдөл үргэлж биелдэг юм. Сайн байцгаана уу? Би жүжигчин Гэрлээ байна. Та бүхэндээ баярын мэндчилгээ хүргэх гээд мэндчилгээ дэвшүүлж байна. Би амьдралынхаа хэмнэлд өдөр болгон хүний амьдрал мөнх бус юм а гэж бодож явдаг. Тийм учраас энэ богинохон хугацаанд хүнийг аль болохоор их баярлуулах юмсан гэж хичээж ажилладаг. Тийм ч учраас би Монголын хошин урлагийн жүжигчин энэ мэргэжилдээ маш их хайртай. Ингээд мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлэг маань 10 жил болжээ. Хүнийг баярлуулна гэдэг мянгантай буян хурсан юм шиг сайхан мэдрэмжийг надад төрүүлдэг. Тийм ч учраас танай нэвтрүүлэг маш олон хүмүүсийг баярлуулагт би маш их баяртай байдаг юм аа. Ингээд та бүхэнд 10 жилийн баярын мэндийг хүргэе. Тэгээд сайхан баярлаарай. Мөрөөдөл биелдэг юм. Амьдрал үргэлж сайхнаарай. Хуучин оноо үдэж шинэ оноо угтаж байгаа энэ сайхан цаг мөчид мөрөөдөл биелдэг юм зорилтот төслийн нэвтрүүлгийн маань 10 жилийн ой тохиож байгаа. Эрхэм мөндөд үзэгч та бүхэндээ сайн сайхныг хүсье. Ерөөлийн дээд болох эрүүл энхийг хүсье. Мөн бид бүхэн яг энэ цаг мөчөөс эхлэн бие биендээ үргэлж туслаж айлуу болох хүмүүнлэгийн энэхүү сайхан аянд хамтдаа нэгдэхийг хүсэж байна. Шинэ оны мэнд хүргэе. Хүмүүнлэгийн үйлс бол зөвхөн сайн сайхныг дагуулдаг. Мөрөөдөл биелүүлдэг нэвтрүүлэг бол Монголын цорын ганц хүмүүнлэгийн нэвтрүүлэг. Бүхэл бүтэн 10 жилийн турш хүмүүнлэгийн ажил хийж хүний мөрөөдлийг биелүүлсэн танай хамт олонд 10 жилийн он баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. За, дараагийн ширээнд маань замын цагдаагийн албаны сонгино хайрхан дүүргийн замын цагдаагийн хэлтсийн цагдаа ахлах ахлагч Батчулуун хүрэлцэн ирсэн байна. За мөн түүнтэй хамт замын цагдаагийн домог болсон хошууч Бүгд Найрамдах Монгол Ард улсын гавьяат тээвэрчин аюулгүй Эренцэнгийн охин Өлзий Учрал эгч нар маань хүрэлцэн ирсэн байгаамаа. За энэ нэвтрүүлэгтэй ямар учир холбогдолтой вэ гэдгийг бас манай зарим үзэгчид мэдэхгүй байгаа учраас энэ талаар яриагаа эхлүүлье гэж бодож байна. За юуны түрүүнд мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлгийн 10 жилийн баярын мэндийг хүргэе. Түүхэнд 80 жилийн ойгоо тийм энэ жил тэмдэглэн өнгөрөөсөн манай замын цагдаагийн албаны домог болсон Монгол улсын онц сэргийлэгч гавьяат тээвэрчин аюулгүй Эренцэн гэдэг хүний түүхэнд бол маш их өндөр одоо замын цагдаагийн албаныхаа хэмжээнд гэж ярьвал маш ерөөсөө амьд домог болсон. Ар гэрээр нь очиод судлаад ингээд энэ хүнтэй уулзаад одоо Өлзий Учрал эгчтэйгээ уулзаад ингэсэн чинь энэ хүнийг энэ айл маань өөрөө Сүхбаатар дүүргийн 14 дугаар хороонд айлын хашаа байшин хашаа түрээслээд айлын түрээсийн гэртээ амьдарч байсан учраас бид энэ Өлзий Учрал эгчтэй Сонгийн хайрхан Сүхбаатар дүүргийн засаг даргын тамгын газар 14 дугаар хорооны удирдлагууд замын цагдаагийн албаны бүх алба хаагчдынхаа дэмжлэгтэйгээр Өлзий Учрал эгчтэй бид нар газар 07 га газрын хашаатай нь иж бүрэн тавилгатай гэрийн хамт бид нар барьж өгсөн байгаа. Үнэхээр гайхалтай сайхан хамт олон, сайхан хамт олонны нөрөх хичээл зүтгэл. За мөн одоо тэр Эренцэн гэдэг хүний одоо бас өөрийнх нь үнэ цэн бас энд бас явж байгаа байх гэж бодож байна. Хүн ер нь сайн санаж дандаа сайн зүйлийг хийж бусд хамт олонтойгоо бас одоо хамт олон ч байж хайрлагдаж хүндлэгдэнэ гэдэг бол хэзээ нэгэн цагт хожимоо ч гэсэн бас үр хүүхдэд нь сайн сайхан зүйлийг авчирдгийн тод жишээ бас энэ зүйлээр бас гарч байгаа болов уу гэж бодож байна. Ингээд Эренцэнгийн охин болох одоо Өлзий Учрал эгчтэйгээ бас та бүхнийг холбоё. За юуны өмнө мөрөөдөл биелдэг гэдгийн хамт олонд баярын мэндийг хүргэе. А би та нартаа баярлж явдаг шүү. Автынхандаа баярлж явдаг. Одоо өөрийн хэлэхдээ сүмд нь баярлж явдгаар хэлье та. Би аавынхаа юу би бол биелүүлж одоо ч гэсэн би ажил хийж байгаа. Юу Дамдоржийн 2 дахь хэлтсийн харьяа 14 дахь хороонд юу эргүүл хийж байгаа. Урамшуул эргүүл гэдэг ажлыг би хийж байгаа одоо. Баяр хүргэе танд. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн 8 удаагийн одоо нэвтрүүлэгт маань ивээн тэтгэж оролцсон ийм залуу байгаа. Цэгмэддээ микрофоныг шилжүүлье. Хүний төлөө явхад ердөөсөө бүтэхгүй одоо болохгүй юм гэж ердөөсөө байхгүй. Бүх Монгол бүх хүмүүсийн зүрх сэтгэл дотор ийм сайхан гал асаалттай байж байдаг. Миний орж уулзаад одоо ингээ гар бариад хэлдэг байхгүй. За ийм хүн байна. Энэ хүнд хоёулаа нийлээд тусалчих гээд ингээд хэлэхэд үгүй гэж хэлдэг Монгол хүн ердөөсөө таардаг. Тийм учраас энэ. Бүх олон энэ хүмүүстээ бүгдэнд нь баярлсан талархснаа илэрхийлье. Маш олон хүмүүс хамтарч ажилладаг. Нэг нэвтрүүлэгт одоо миний ард талд одоо 40-оос 50 хүн үнэхээр байж чаддаг. Тэгээд айлын асуудлыг газартаа нь гэртээ нь одоо доторх тавилгатай нь зурагтаа нь хөргөгчдөө нь ингээд шийдэж чадсандаа үнэхээр бахархалтай байдаг. Өшөө энэ нэвтрүүлэг 100 жил явбал би нэг 100 айл тусалчих юмсан гэсэн ийм хүсэл мөрөөдөл. Одоо миний хүсэл мөрөөдөл маань ингээд байж байгаа. Тэгээд айл тусласнаасаа илүүтэйгээр ердөөсөө би өөртөө үнэхээр аз жаргалтай өөрийнхөө зүрх сэтгэлийг одоо баяр хөөртэй болгож чаддаг. Тэгээ энэ мэдрэмжийг авахын тулд энэ нэвтрүүлэгтэй хамтарч ажилладаг. Нэвтрүүлгийн дараа үнэхээр ингээд гайхамшигтай ингээд гараа салаавчтай дээшээ хараад хэвтэхээр <clears throat> ямар сайхан сэтгэл төрдөг. Бүр энэ хорвоогийн хамгийн баян хүн болж байгаа. Тэрнээс би одоо нэг ингээд хүмүүст гэр шууд ингээд авч өгдөг хүн биш. Тэгээд энийг үнэхээр зохион байгуулах, менежерлэх иймэрхүү ажлуудыг хийж ингэж явдаг юм аа тийм. Баярлалаа. Цэмэг дээрээ бас бахархаж шүү. Үнэхээр гайхалтай сайхан байна. Тэгээд хүн бол одоо хүрэхгүй чадахгүй газар гэж үгүй, хийж чадахгүй зүйл гэж байхгүй. Өөрөө газаргүй мөртлөө хүнд газар олгож явсан. Тэр сайхан сэтгэлийг чинь манай Монголын ард түмэн бас үнэлж байгаа хаа өнөөдөр цэнхэр дэлгэцийн ард үзэж байгаа хүмүүс мөн энд ирсэн бас зочид маань ч гэсэн танаар бахархаж байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Таны хэлснээр бас энэ нэвтрүүлэг маань үеийн үед хийгдэх байхаа гэж би бодож байна. Өшөө олон олон хүмүүст бас аз жаргалыг бэлэглээрэй гэж хүсэж байна. Мөн танд ч гэсэн аз жаргал тэр чинээгээр ирэх болтугай. Шинэ жилийн бас баярын мэнд хүргэе. Энэ сайхан өөд сайхан яриа өрнүүлсэн. За энэ цэгмэдийн маань бас түүчээ болсон одоо тэр хүмүүсийн баярлуулсан тэр 8 дугаарыг бэлтгэх явцад бас нэгэн оролцогчийг бас хажуудаа авчираа суулгаж байгаа. Энэ хүн бол Жимсээ эгч маань байгаамаа. Ингээд өнөөдөр зочноор өргөдөж ирсэн танд бас шинэ жилийн баярын мэнд хүргэе. За энэ 10 жилийн хийж байгаа хамт олондоо юу гэж хэлмээр байна? Цэгмэддээ бас юу гэж хэлмээр байна? Таны сэтгэгдлийг сонсох нь зүйтэй байхаа гэж бодож байна. За баярлалаа. Юуны өмнө та бүхэндээ бүгдээрэнд нь 10 жилийн ойн баярын мэнд хүргэе. Ингээд би 6 охинтойгоо өргөдөл холдон амьдардаг байсан. Тэгээд Цэгмэд дарга маань намайг ажилтай болгож гэр оронтой болгож өгсөнд маш их баярлж явдаг шүү. Баярлалаа, баярлалаа. Сайхан байна, сайхан байна. Хаан банкны хувьд бол мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлэгтэй бас урд нь хамтарч ажиллаж байсан. Хаан банк 2007 оноос хойш бол нийтдээ 300 гаруй төсөл хөтөлбөрүүд дээр нийгмийн хариуцлагын хүрээнд хэрэгжүүлээд 4 тэрбум төгрөгийг зарцуулсан ийм нэг тоо баримт байдаг. Гэхдээ энэ тооны ард бол хүний амьдрал өөрчлөгдөж байдаг. Энэ тооны ард хүний одоо эрүүл мэнд сэргэж байдаг, аз жаргалтай гэр бүлийн тоо нэгээр нэмэгдэж байдаг. Тэгээд түүнтэй адилхан энд хуран цугларсан олон гэр бүлүүдийн амьдрал яаж өөрчлөгдсөн бэ гэдгийг хоолой зангираад үгээ хэлж чадахгүй сандарж байгаа эгч ах нарынхаа амьдралаас би бас сонсож байна, харж байна, мэдэрч байна. Ямар олон гайхалтай ажлуудыг та бүхэн хийж чадсан юм бэ? Үргэлжлүүлээд ямар их ажил та бүхнийг бас угтаж байгаа юм бэ? Тэгээд олон хүмүүсийн амьдралыг өөрчлөх болтугай. Хаан банк ч гэсэндээ үүн дээр бас туслах те өөрийн гэсэн хаан банк сан гэж байдаг. Түүгээрээ дамжуулаад нийгэмд бас ашигтай, тустай олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Тэгээд та бүхний үйлс өргөжин дэвжих болтугай гэдэг ерөөлийг өргөн дэвшүүлье. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг 10 нас хүрлээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ 2016 оноо үдэж 2017 оноо угтан буй шинэ жилийн баярын энэхүү цэнгүүн дээр өөрсдийнхөө 10 жилийн ойн баяраа тэмдэглэж байгаа. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн маань хамгийн гол гэнтийн бэлэг маань задрахад бэлэн болсон байна. Ингээд эрхэм үзэгч та бүгдийг мөн зочид та бүгдийг дэлгэцэнд анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Өнөөдөр шар хадны эцэст байдаг энэ айлыг зорж ирээд байна. Одоо эрүүл мэндийн хувьд одоо чи хараа муутай, дээрэс нь чих муутай, тэгээд бөөрний үрэвсэлтэй гэж байна. Энэ таван хүүхдийг ингээд тэжээгээд аваад явхад одоо чамд юу юу хэрэгтэй байна вэ? Чи өдөрт одоо хүүхдүүддээ хэдэн удаа хоол хийж өгч чадаж байна? Өглөө болбол нэг цайгаа өдөрт нэг дээл дээр морс гэж хийж өгвөл өдрийг авчвал болох юм. Тэг ямар будаа мудаа авч чадах юм биш. Хүүхдүүдийн аав хаана вэ? Аав нь одоо энэ Төв аймгийн Жаргалант байгаа хаа. Ариг уудаг болохоор ч тийм хүүхдүүд чинь таарахгүй. Байхгүй байсан амар байна уу те? Амьдрал чамд ер нь ямар санагдаж байна? Амьдрал хатуу санагддаг надад. Том болоод гоё ажил хийгээд дүн дээрээ авч байгаа л гэж бодож. Ядаж эднэрийн нэг гэр орон нямдалж өгчгөр өөрийгөө эмчлүүлээд гайгүй болчих юмсан гэж боддог. Миний хэдэн хүүхдийг харах хүн байхгүй. Тийм болохоор өөрийгөө эрүүл амьд байгаасай л гэж боддог. Гэр орон минь шатаал юу ч бол шатчихсан. Тэгтэл би бодож ирсэн. Энэ зовлон дандаа л намайг ингэж дээрж явж явах юм. Би энэ зовлонгоос нэг гарч үзэх юмсан гэж би боддог гэсэн. Алтан гараг маань 3-аас 15 насны 5 хүүхдийг тэжээж явж байгаа ийм өрх толгойлсон эмэгтэй юм аа. За, ингээд Алтан гараг болон түүний хүүхдүүдийг алга ташилтаар өрье. За, манай Алтан гараг болон түүний өрх хүүхдүүд нь бол өнөөдөр энд яг яах гэж ирснээ бас мэдэхгүй байгаа. За. Нааш ороод ирээрэй. За, нааша. Нааша ороод ирээрэй. За, сайн байна уу? За, өнөөдөр энд бид бүхэн шинэ жилийн баярыг тэмдэглэж байгаа. 16 оноо үдээд 17 оноо угтаж байгаа энэ баяр дээр маань бас мөрөөдөл биелдэг гэж энэ нэвтрүүлгийн хамт олон маань энэ нэвтрүүлгийг хийснээс хойш 10 жилийг бас ардаа үдсэн 10 жилийн ойн баяр бас болж байгаамаа. Тэгээд энэ 10 жилийн ойн баяр дээр танай гэр бүлийг авчирч та бүхэнд нэгэн зүйлийг бас хэлэхийг хүссэн байгаамаа. Ингээд чухам юу бол гэж та бодож байна? Ямар нэгэн бодсон юм байгаа юу? Та энд яах гэж уригдсанаа ер нь өөрөө төсөөлж байна уу? Таны сэтгэгдлийг сонсъё төхөө. Тэгээ өөрөө ч төсөөлсөн юм алга. Чухам яах гэж байгаа юм бол гэж бодож илээ. За, энд ирээд хэр удаж байна? Сая ингээ хүлээлгээд байсан уу би төхөө? Цаг л болсон. Цаг болоход жоохон хэцүү байсан уу? Яах гээд байгаа юм бол юунд аваад ирвэ гээд? А тэгж бодож илээс яац юм бол юу болж байгаа юм бол гэж. Тэгэхдээ та ямар гэмт хэрэг хийсэн хүн биш те. Танд ямар нэгэн зүйлийг л сайн сайхныг л энд бэлгэдэх гэж ирсэн, бэлэглэх гэж ирсэн ийм л хүмүүс энд цугласан байгаа. Ийм сайхан сэтгэлтэй хүмүүс бас танай гэр бүлийг өнөөдөр сонгож энэхүү 10 жилийн ойн баяр дээрээ бас хамтдаа баяраа тэмдэглэе гэж таныг урьсан байна. Баяр хүргье танд. Баяр хүргье бүгдээрээ. За, энэ хүүхдүүдээс сайн байна уу? Чамайг хэн гэдэг ээ? Азтаяа. Хэдэн настай юм бэ дөө? 6 настай. Дүүгийнх нь нэрийг хэн гэдэг юм бол чамайг хэн гэдэг ээ? Гасаг. За, энд яах гэж ирсэн мэдэж гэнэ үү? Хэдэн настай гэнэ? 30. За, 30 настай гэнэ Гансүх. Бид хоёр чинь үе юм байна шүү дээ. <laughs> За, ингээд бүгдээрээ ийшээгээ зогсчихъя. Тэгээд хэдүүлээ өнөөдрийн энэ та бүгдийг урьсан тэр гэнэтийн бэлэг сюрприз юу байх бол оо гэдгийг бас энд ирсэн зочид маань ч гэсэн мэдэхгүй байгаа. Өшөө ийшээгээ яг ингэж зогсож. Яг энэгээр ингэж зогсож. Одоо энэ дэлгэц рүү бүгдээрээ анхаарлаа хандуулнаа. Найруулагчаа хоёрдугаар багийнхантайгаа шууд холбогдъё төхөө. Байна уу? Оо, байна, байна, байна. Байна барах. Аа, амгаа. За, бид бүхэн та нартай холбогдож байна. За, юу болж байна? За, бид нар нөгөө газараа ирсэн байна. За, ямар газар вэ? Та нар бэлэн үү? Бид бүхэн бэлэн байна. Бэлэн байж байна. Та нарыг л хүлээгээд байж байлаа бас. Та нарын ажил төрөл нь бүтэмжтэй сайн явж гэнэ үү? Яаж байна? За, бид бүхэнд ямар бэлэг барих гээд байна? Тэгэлгүй яах бид нар ирсэн байна. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхээ 10 жилийн ойн баярын мэндийг та бүхэндээ хүргье. За, баярлалаа. За, бүгдээрээ. За бүгдээрээ энэхүү гайхалтай өдрийн гайхалтай мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхээ 10 жилийн ойн сюрпризийг хамтдаа задалж би түүний гэрчин болох гэж байгаадаа туйлын ихээр баяртай байна. За, баярлалаа. Бүгдээрээ сюрприз очиж хамтдаа харцгаая. За, тэгээ. За, яг юу юм бол оо энд бас. Юу байна хөөе? Үнэхээр гоё бэлэг бэлдсэн юм байна. За, бүгдээрээ ингэж их үү? За, яая гэж хурдан хэлээрэй. Яарчлаа шүү дээ байж лээ л да. За, хамтдаа бүгдээрээ бэлгээ 10 тоолж байгаад нээж үзцгээе тэхүү. За, тэгээ бүгдээрээ цуг тоолно шүү. За, 10 9 8 7 6 5 яасан бэ хөөе? Байна. Би шууд нэвтрүүлэгт орж штэ. За, энд хүмүүс хүлээгээд шүү, Амгаа. За, хүмүүс хүлээж шүү. Харин уучлаарай, дуудлага ирчлээ. За. За, манайхаа хэд дээр явж билээ? 5 дээр явж байсан. За, дахиад эхнээс тоолъё. За. 10 цог тооны 9 8 7 6 5 4 3 2 1. Тэг. Баяр хүргэе! За, баяр хүргэе! За, манайхаа нааш өрөөд ир. Алтан гар гэгчтэй. За, баяр хүргэе. Үнэхээр гайхалтай сюрприз байлаа. Гайхалтай гэнэтийн бэлэг байлаа. Та бүхэнд бас ачтай буянтай хүмүүс маань та нартаа зориулж ийм сайхан байшин барьж өгсөн байна. Баяр хүргэе. Таны сэтгэгдлийг сонсъё, Алтан гар эгчээ. Баярлалаа. Ийм болно гэж төсөөлсөнгүй. За, сэтгэл үнэхээр хөөрсөн байна. Манай дүү нар яаж вэ? Ийм сайхан байшинд амьдрах нь байна штэ. Би мэдэхгүй байна. Мэдэхгүй байна. Амьдрнаа. Баяр хүргэе, бүгдээрээ дахин одоо энэ хүмүүст итгэл хайрлая. Эд нар итгэж өгөхгүй штэ. За, миний дүү хэн гэдэг билээ? Буянбилэг гэдэг. Баярлалаа гэж хэлье. За, баярлалаа. Алтангаргаа. Одоо энэ байшин одоо ингээд танайх боллоо. Чи таван хүүхэдтэйгээ энэ сайхан байшинд амьдрах нь байна. Итгэж гэнэ үү? Хамгийн гайхалтай сайхан мөчийг бид бүхэн хуваалцлаа. Үзэгч та бүхэн ч гэсэн бид бүхэнтэй санал нийлж байгаа байх гэж бодож байна. Энэ сайхан баярын өдөр, энэ сайхан байшинг, энэ тохилог, энэ сайхан дулаахан энэ байрыг бэлдэж өгсөн тэр сайхан буянтай хүмүүсийг одоо гарч ирэхийг хүсэж байна. Ингээд Тайзнаа Журмаг компанийн ерөнхий захирал Мяндагмаа таныг урьж байна. За, мөн Журмаг компанийн гүйцэтгэх захирал бөгөөд Шинэлэг сууц компанийн захирал Төгсжаргал таныг бас урьж байна. За, мөн Шинэлэг сууц компанийн ерөнхий менежер Бат-Эрдэнэ таныг бас энэхүү тайзнаа урьж байна. За, манайхан нааш өрөөд дээр. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн хамт олон энэ хүмүүстэй нийлж, энэ хүмүүсийн ивээн тэтгэлгээр, энэ хүмүүсийн сайхан сэтгэлээр, энэ хүмүүсийн ач буянаар та зургааг ийм сайхан сууцтай болгож өглөө. Баяр хүргэе. Ингээд түлхүүрээ гардаж авахыг хүсэж байна. Би энэ зургаагаасаа дутахгүй маш их баяртай байна. Яагаад гэвэл Монголын маань мянган мянган өрх гэрийн нэг болсон энэ хүмүүстэй мөрөөдлийг биелүүлж энэ сайхан байшингийн түлхүүрийг гардуулж өгөхөөр энд би зогсож байгаа юм. Тэгээд манай хамт олон маш богино хугацаанд хамаг зүрх сэтгэлээ шингээж 27 м квадрат хоёр өрөө энэ байрыг, өвлийн байрыг та бүхэнд бүх сэтгэл зүрхээ шингээн барьж өглөө. Та бүхний амьдралд аз жаргал нэмж үр хүүхдүүд чинь энэ гэр дотор айх аюулгүй, өвчин зовлонгүй, аз жаргалтай сайн сайхан өсч ирээдүйдээ сайн хүн болон хүмүүжээсэй гэж ах эгч нар нь хүсэж байна. За, баяр хүргэе. Алтан гаргаа аваарай, түлхүүрээ гардаж аваарай. За, мөн хүүхдүүд нь гарын бэлэг бэлдсэн байгаа. Шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Шинэ ондоо, шинэ сууцтай, шинэ байшинтай, шинэлэг бүхнээр дандаа шинэ зүйлийг харж өөдрөг амьдрахыг хүсэж байна танай гэр бүлд. За, мөн тайзнаа Алтан гарагийн гэр бүл энэ таван хөөрхөн хүүхдийн төлөө чин сэтгэлээ зориулж байгаа Кофен дурлагчид клубын төлөөлөгчдийг бас урьж байна. За, мөн Баянгол дүүргийн 11-р хорооны засаг дарга хатагтай Эрдэнэ Туяа таныг бас энэхүү тайзнаа урьж байна. За, ингээд Кофен дурлагчид клубын төлөөлөгч болох Цогтбаатартаа микрофоныг шилжүүлье. Энд хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ нэвтрүүлгийн хамт олонд 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. За, ингээ манай найзуудын кофеин дурлагчдын клуб гэж байгаа. Бид сар болгон сайн үйлсийн аян өөрсдөө зохиодог байгаа. А тэрний маань нэг болсон энэ таван хүүхэдтэй энэ айлд бид бүхэн одоо хамт очоод. амьдралтай танилцаад тэгээ найзуудаараа ярьж байгаад одоо энэ гэр бүл туслая гээд одоо энэ байшин барихад нь одоо өөрсдийн хандиваа гардуулсан байгаа. Одоо ингээд та бүхэндээ аз жаргалыг хүсье. Гэртээ сайхан амьдраарай. За ингээд Баянгол дүүргийн 11-р хорооны засаг дарга Эрдэнэтуяад микрофоныг шилжүүлье. За энэ цугларсан та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд мөнхөө мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлгийн хамт олондоо 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. За тэгээд хорооны маань иргэн Алтангарагт болон тийм түүний таван хүүхдэд тусалж байгаа хамт олондоо энэ хүмүүстээ маш их баярлалаа. Бас хорооныхоо зүгээс энэ хоёр хүүхдийг нь бол хорооныхоо 46 дугаар сургуульд оруулж гисэн. За одоо бага хүүг нь бол энэ 57 дугаар цэцэрлэгтээ бас оруулахаар ярилцсан байгаа. За Алтангарагийн маань бие маш муу. Тэгээ Алтангаригийгаа бас сая хороон дээрээ нээлттэй хаалганы өдөрлөг зохион байгуулж үнэ төлбөргүй эмчилгээнд хамруулсан байгаа. Тэгээд цаашдаа бас энэ хэдийгээ харж ханднаа гэдгээ бас та бүхний өмнө хэлмээр байна. Ингээд бүгдээрэнд нь ажлын өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Бүтэн 10 жилийн турш хүний хүсэл мөрөөдөл жигүүрлэн 6000 гаруй хүнийг ар гэр болон ахан дүүс үзэгч олонтой хамтд нь баярлуулахад хамгийн гол үүрэг гүйцэтгэсэн найдвартай ар тал болсоор ирсэн мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн продюсер Бадамхандыг урьж байна. За мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг 10 нас хүрлээ. Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн баярын дугаарт хүрэлцэн ирсэн хүндэт зочдоо мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн 10 жилийн баярын мэндийг шинэ жилийн баярын мэндтэй хамтдхан хүргье. За мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт хаяглан ирсэн олон захидал хүсэлтүүд байдаг. Яг л тэр захидлын эздийн хүсэл мөрөөдөл биелэх тэр яг баярт мөчид торгон агшинд ивээн тэтгэгч байгууллагуудтайгаа уран бүтээлчтэйгээ хамтдаа байдагтаа бид бахархдаг. За ингээд мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт хаяглан захидлаа бичдэг үнэнч үзэгчдэдээ 10 жилийн баярын мэндийг хүргье. Мэдээж үзэгч та бүхний хүсэл мөрөөдлийг бид ивээн тэтгэгч байгууллагуудаар бид нар биелүүлж чадахгүй байсан. Тэгэхээр юуны түрүүнд ивээн тэтгэгч байгууллагууддаа хамтран ажилладаг бүх л байгууллагууддаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Eco Construction, Бодит даатгал, Оюу толгой, Нюжуулчин Tours, Авто Ойл, Хам Банк, Далайн хөхмөр, Монгол Hyundai 10 жил хамт байсан та бүхэндээ баярлалаа. Бидний хамтдаа хийж бүтээсэн бүхэн Монгол хүний төлөө шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Мөрөөдөл бүхэн тань биелэх болтугай. За баярлалаа продюсер Бадамханддаа баярлалаа. Энэ сайхан үйлийг эхлүүлж өдий зэрэгтэй авч явж байгаа танд болон танай хамт олонд ч гэсэн аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Олон олон хүнийг бас баярлуулдаг шигээ өөрсдөө ч гэсэн бас аз жаргалаар бялхаж амьдраарай гэж ерөөж байна. Нийт телевиз үзэгчдийнхээ өмнөөс болоод одоо энд хүрэлцэн ирсэн зочдынхоо өмнөөс. За ингээд хамтдаа өнөөдөр 16 оноо үдэж 17 оноо угтаж байгаа шинэ жилийн баяр дээрээс нь 10 жилийн ойн баярынхаа баярын бялуугаа хуваан мөн дээрээс нь оргилуун дарсаа хамтдаа буудуулъя. Энэхүү чиг ингээд өндөрлөё гэж бодож байна. Аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг бүгдэнд нь хүсэн ерөөе. Хей залуусаа бүгдээрээ хуучин оноо амраацгаая. Шинэ оноо угтацгаая. Бүгдээрээ хей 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 йо. Сүсгэрхэн цагаахан ширхүүц. Сэтгэл хосын дүрлийг бэлэгдээ. Үүрийн таван жингээ өглөө нарнаас өрсөн буулаа. Удамж талбай цас бүтэхаа. Үнийг өвлөсөн хүмүүгүй. Хүсэл мөрөөдөл бүхэн биелэх ерөөлтэй энэ орчлонд бие биедээ урам хайрлаж халуун сэтгэлээ дэлгэн угтаарай. Ирж буй шинэ он маань эх оронд минь ээлээ өгч бид бүгдийн гэгээн сайхан хүсэл бүхэн биелэх болтугай. Мөрөөдөл бүхэн биелдэг юм аа. Шинэ жилийн мэнд хүргэе. Хуучин оноо амраахаа шинэ он бидэнд асуй. Дуур баяр хөөр дагуулсаа дунд цагаан мөнгөн үдээ. Шив шинэхэн цагаахан ширхүү. Сэм сэмхэн. Чивэрнэ Ора Хорвоо чи бид хоёр хулан сууж нэг насыг нэмнэ. Ора Хорвоо чи бид хоёр хулан сууж нэг насыг нэмнэ. На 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 на. 30 оноо амраахаа шинэ он бидэнд асуй дуур баяр хөөр дагуулсан дунд цагаан мөнгөн нүдээ. Hey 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 yo. Чам гүргэх энэ шинэ жил цалин мөнгө тэнгэр дээрээс цас хайлан жаргал дүүрэн энэ.